мэдээж одоо энэ аж ахуй нэгж орлогын албан татвар дээр ялангуяа энэ нөгөө жижиг аж ахуй нэгжүүдэд одоо 1.5 тэрбум хөрөх тийм орлоготой аж ахуй нэгжүүдэд бол маш их хөнгөлтүүд олгож байгаа. Тэрийг бол маш сайн ойлгож байна. Энэ маань бол магадгүй одоо бас жижиг аж ахуй нэгжүүд үндсэндээ бол татвараа төлж сурах, энэ соёл суралцах хад хэрэгтэй байгаа. Тэгвэл түүнээс гадна өшөө өөр бусад ер нь компаниудад ялангуяа энэ аж ахуй нэгжүүдэд ер нь ямар ямар хөнгөлтүүд оногдож байгаа вэ? Тэгэхээр энэ маань энүүнд нь одоо хичнээн аж ахуй нэгж ерөөсөө хамрагдах вэ? Энүүнийг маш тодорхой хэлмээр байна. Яг энэ хөнгөлтүүдийг ямар ямар үндслэлээр энэ хийгдэж байгаа вэ? За тэгээд яг энүүнээс болж одоо хөнгөлтүүд маань хичнээн төгрөгний хөнгөлтүүд болох вэ? За энэ маань өөрөө татварын нийт системд нь ямар нэгэн ачаалл, ямар ачаалл ирэх вэ гэсэн ихний асуулт байна. Энүүн дээр бол надаа бүр маш их судалгаатай тийм тоонуудыг хэлмээр байна. Хичнээн аж ахуй нэг чамрагдах гэдэг нь ямар үндслээр хийж байна. За хоёр дахь асуудал маань бол миний нөгөө аж ахуй нэгжүүдийн ноогдл татвар, ноогдл ашгаас татвар авдаг асуудал байгаа юм аа. Энэ нь өөрөө ерөөсө аж ахуй нэгжүүдийг томруулах боломж болцоо олгодгүй. Толгой компанида ноогдл ашгаа төвлөрүүлээ гэхээр тэртээ тэрэнгүү охин компани нь өөрөө татвараа төлчихсэн байдаг. Тэгээд татвараа төлсөн компаниас нь буцаад одоо нөгөө толгой компанида мөнгөө төвлөрүүлээ гэхээр тэрүүнээсээ давхар татвар авагдчих гадтайдаг. Энэ зохицуулалтыг мэдээж одоо би бас ойлгож байна. Ер нь магадгүй одоо ингэдэг нөгөө ямар нэгэн байдлаар хууль завсардах тохиолдол бас гарч болзошгүй. Гэхдээ энийг дараа дараагийн хуулиараа ялангуяа энэ Монгол компаниудыг арай том болгох тэр тусмаа бол энэ гадаадын зах зээл дээр маш одоо өөрийгөө бас гадаадын хөрөнгө оруулагч танилцуулах энэ боломж болцоог нь бас олохгүй бол дандаа жижигдсэн ийм механизм руугаа бид нар бас орчих гээд байна. Одооний өнөөдөр яг нөхцөл байдалд бол аж ахуй нэгжүүд яаж яана гэхлээр нэгэнтээ ноогдл ашгаас татвар авж байгаа юм чи бүгдээрээ жижиглээд жижиглээд охин компаниуд тус болгоно өөрсдөө нэг нэг ийм аж ахуй нэгж болоод ингээд яваад байна. Энэ нь өөрөө бол бас нэг талаасаа татвараас зайлсхийх юм боломж болцоог нь бас олгоод байж байгаа. А нөгөө талаасаа ер нь компаниудыг томруулахгүй байх ийм нэг юу үсэт байна. За гурав дахь асуудал маань бол энэ нэмэн үрдгийн татвартай холбоотой байж байгаа. Одоо яг нэмэн үрдгийн албан татварын хууль маань бол өөрөө энэ дараа нь хизээ орж ирэх вэ? Ягаад вэ гэхэлэр одооний яг нөхцөл байдалд маань одоо нэг айл хүүхдээ гадна ялгуунд гадуурхдаг айл шиг л байж штт. Зарим салбаруудын компаниудад нь бол нөт төлдгүү компаниуд байх жишээтэй. Жишээлбэл тэгэл нөгөө төрүүнээс хаш Ганбатар яриа л гэж мах, сүү, гурил, ного, хи, газ одоо тахиад гахаа энэ болгоно нөөрөө татвараас чөлөөл нөтөөс чөлөөлөгдчихдэг. Тэгсэн мөртлөөсөө нөгөө тэрүүгээр үйл ажиллагаа явуулдаг бүтээгдэхүүн гаргадаг компаниуд нь татвар төлөөд нөт төлөөд ээжийдэг. Энэ нь эцсийн бүлэгтээ бол давхар нөт төлөгчдгийг бий болгоод ирж байгаа нь өөрө буруу юм байнамаа. Тэг нэгэнтээ одоо бид нар татварын реформыг ярьж байгаа ийм нөхцөл байдалд бас энэ нөтийнхөө асуудлыг яг угаасаа зах зээлийнхаа жамын ёсныхаа дагуу ерөөсөө нөтийг төлөх ёстой бол компани болгон ижил хэмжээтэй ямар нэгэн байдлаар одоо нэг салбар болгоноор нь ингэж ялгаж салахгүйгээр ерөөсөө бүгдээрэнд нь ижил тэгш юм зохицуулалтыг ер нь оруулж ирэх боломж олдсон ер нь байгаа юу гэдэг ийм асуулт байгаа даа. Ажлын хэсгээ ахлагч Батан Бөгшин. За би түрүүн тэр бэлэгт гишүүний гаргасан санал завийн дараа гишүүний одоо нийлээд тариугаа. За манай ажлын хэсгийн гишүүд нэмээд тариулаа. Энэ татварын одоо 90% буцаа олголтыг авахд бол ямар нэгэн асуудал байна. Энэ бас үе үеийн татварын байгууллагад ажиллаж байсан татварын удирдлага, сангийн яамны удирдлагууд үе үеийнхээ хэлж байгаа шээ. Энэ хүмүүсийн хүчээр жармалтаар өнөөдөр татварын систем бол цахим болчихсон. Сайн энэ хуулийг хилцэж явах явц тунд ингээд үсэхэд бол татвар удирдлагын нэгдсэн систем бий болсон. Одоо тэр тайл юу бүртгүүлэх, тайлагнах, ногдуулах, чөлөөлт авах, хяналт шалгалт гэх бүх үйл ажиллагаа цахим болсон. Тэр байтхан өнөөдөр одоо 50 одоо сая төгрөг хүртэл бичил одоо тэр сегмент гэж бичил одоо аж ахуй нэгжүүд бол очиж шалгалт хийхгүй, цахимаар шалгалт хийх боломжууд нь бүрдээд ирсэн.
Тэгэхээр хяналт шалгалтыг сахимаар хийж байгаа юм чинь тэр 90% авах бол өнөөдөр бол ерөөсөө ямар нэгэн татварын байцаагчтай ярих барих энэ ерөөсөө ямар ч асуудал байхгүй болчихж байгаа. Энэ одоо 30 жилийн хугацаанд бол Монголд одоо энэ нэгтлэн бодох бүртгэл олон улсын нэгтлэн бодох бүртгэлийн стандарт олон зүйлүүд Монголд бий болж энэ татвартай холбоотой. Өөрөөр хэлбэл энэ татвар гэдэг маань одоо төсөв бүрдүүлдэг тэр сонгомл хэлбэрийг өөртөө агуулдгийн хувьд санхүүгийн чиг үүрэг, татварын үүрэг бол их сайн болсон. Энийг бид нэр одоо ингээд 1% гэдгээр 1.5 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуйн нэгж гэдэг чинь жижиг аж ахуйн нэгж биш шүү дээ. Жилд ганцхан удаа тайлагна, орлогоороо одоо өөрснийхөө хялбаршуулаад ингээд явуулчих юм бол улам одоо нөгөө зуугуул мал гэдэг шиг ингээд цааш алга болно шүү дээ. Тийм учраас бол юу гэхлээр зэрэг энэ оруулж ирсэн саналаараа би бас гişүүдээ энийг дэмжиж байгаа чи. Энэ ингэж одоо цаашаа энийг ингэж цааш өргөжлүүлэхээс өөр арга байхгүй. Энэ татварын бүх үйл ажиллагаа эрсдэл тооцдаг, хяналт шалгалт хийдэг, одоо тэр хөнгөлт үзүүлдэг, нөөтийн одоо тэр хөнгөлтүүдийг чинь жилд нэг удаа олгож байгаа бол улирал болгон олгодог энэ систем рүү явах гэж. Энийг бүгдийн цахимаар хийх боломж гарч ирж байна. Тэр орчин үеийн маань энэ цахим технологиор цахимаар бүх үйл ажиллагаа явагдаж байгаа үед бол бид нар бол 1% татвар аваад гээд ингээд явуулаад байх нь бол илүү одоо тэр цаашдынхаа хөгжилд одоо тийм буруу хандлагууд хөгжлөөс ухарсан юм зүйл болох гэдэг юм байна. Ийм учраас бол энийг би өнөөдөр зориуд хэлж байгаа нь бол юу гэхээр энэ бол хамгийн зөв хэлбэр. Энэ төрийн одоо татварын бас нэг үүрэг бол юу гэхээр энэ эдийн засгийг одоо дэмждэг гэдэг утгаараа бол юу гэхээр татварын энэ буцаан олголт гэдэг маань бол хамгийн чухал үүрэг нь. Түрүүн одоо би бас хэлсэн. Бүгдийг одоо өнөөдөр чөлөөлөл явах юм бол татвар бүртэхгүй. Салин тэтгэр нэмэх боломж ол гарахгүй. Төр ямар салбарыг дэмжих үү гэдгээ оруулж ирээ татварын хуулийн дараа тэр хөнгөлт чөлөөлтөн дээр оруулаад явах юм нөхцөл нь ингээ бүрдэж байгаа юм байна. Энийг манай их урлын гишүүд би ойлгож байгаа гэдэгт бол итгэж байна. Хүрл Батар сод. За нөгөө батлагдсан 2016 онд батлагдсан нэмүртгэ албан татварын тухай хуулиуд дээр бол нэмүртгэ албан татврыг тодорхой одоо хүдэж хүм бүтээгдэхүүнээ дээр нь бүр ингээд босоо чиглэлээр салбраар нь чөлөөлчихсэн зүйлүүд бол байгаа. Тийм учраас яг тэр салбар дээр ажиллаж байгаа аж ахуй нэгжүүд бол одоо нөөтийн татвар төлдөггүй, баримт өгөхгүй ийм зүйл бол байгаа. Тэгээ би бол хин оюун дарга гишүүнтэй ерөнхийдөө бол ер нь санал нэг байгаа маа. Ямар санал нэг байна вэ гэхээр би энэ нөөтийн баримтуудыг одоо татваруудаа бол бүгд төл. Бүгдээрээ л ижил одоо тэр хөдөө аж ахуй байна уу, хаана байна уу бүгдээрээ төлчих. Төлсний дараагаар төлсөн нөөтийн буцааж олгох энэ зарчимлуу явахгүй бол нөөтө төлөөгүй хэсгийг үндсэндээ тэр худалдаж авсан аж ахуй нэгжч өөртөө өмнөөс нь төлж байгаа хөх. Тэр бүх шат шатанд би болсон нөөтийг. Ингээд энийг эдийн засгаар гарч ирээд байгаа салбарын энийг гажуудлууд бол бас энэ аж ахуй нэгжүүд дарамтчруулж байгаа гэж оюун дарга гишүүн хэлж байгаа зүйлтэй бол 100% санал нэг байна. Уг нь яг одоо төгс хэлбэр нь юу вэ гэхээр бүгднгээсээ татвар авчаад буцаан олголтоор яг тэр салбаруудаа одоо дэмжиж гэдэг. Энэ чиглэл рүү байгийн татврын хууль явуулж эхэлж байгаа маа бид нар ингээд юм оруулчаад буцаан олголтыг бид нар замаар одоо дэмжиа гэдэг юм санал ингээ оруулаад байгаа нь цаашдаа эдийн засгийн бодлогыг зөв болгоё л гэдэг ийм зарчимтай юм байгаамаа гэдэг хэлий. За ер нь нийтдээ одоо жижиг ч хэлтгүү том ч хэлтгүүгээр одоо ямар давуу байдлууд бий болгож байгаа юм бэ гэхээр бид нар үндсэндээ энэ татварын байгууллага аж ахуй нэгжүүрийн хоорондын харилцаан дээр бол зарчмын өөрчлөлтүүд орж ирж байгаа. Одоо соёлын болон харилцааны тэр хоорондоо асуудлаа ярьдаг эсвэл одоо ямар нэг зөрчил гарчлаа гэж та ийм танаа тайлбар чинь ийм алдаа байна а энийгөө засаач э гэдэг ийм боломж гаргаж өгдөг зөвлөгөө өгдөг хуулийг хоёр утгаар салаа утгаар тайлбарладаг нэг болгох зэрэг ийм давуу талуудыг бол бид нэр энэ хуулинд бол оруулж ирж өгч байгаа. Үнэндээ нэг үлдэх юм бол энэ татврын байлга энэ сангийн аан бол 2019 оны гайл татврын шинжлэлийн жил болгоно гэж одоо дотроо бодож хийж оруулж ирсэн. Энийн эцсийн үр дүний шимиг нь одоо аж ахуй нэгжүүд авна гэж одоо бид нэр одоо төсөөлж бодож явж ирсэн. За дээр нь одоо татвар ногдох орлого гэж байгаа энэ бол ашиг гэсэн 6 тэрбумаас
3 тэрбум байсныг 6 тэрбум болгоо 25 10 гэдэг шатл босхийг нь бол өндөрлж өгсөө. Гэр нь тийм оо бусад зардал тооцогдох олон зардлуудыг бид нэр баримтаар авдаг болоё гэдэг ийм ор зүйлүүд орж ирж байгаа. Ер нь нэлээд олон орны туршлагыг харж байгаа. Бас Японы бусад орнуудын туршлагуудыг харж байгаа. Эн тэндээс олон улсын байгууллагуудын зөвлөмжийг авч байгаа. Одоо хийсэн одоо хамгийн гол татврын зорилго бол одоо зарим хүмүүсүүд хэлээд байгаа шүү дээ. Татврын орлогыг нэмэгдүүлэх зорилготой гэж үгүй. Бидний гол зорилго бол хувийн эвчил бизнес эрхлэгчдэд дэмжих, татврын бааз суурийг өргөжүүлэх, тэлэх, хувь хэмжээг нь буулгах гэсэн энэ зарчмаар л бид нар хийсэн. Ажлын хэсэг тэр тоонуудыг тэр X тайлантай 29,085 За татврын ерөнхий газар цогц чаргад оюун дарга гишүүний асуултанд хариулъя. За энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хуульд орсон энэ хөнгөлөлт хөлөлтүүдийн дараа ямар юу болох вэ гэж. За борлуулалтын орлого нь 50 сая төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой 34,687 аж ахуйн нэгж байна. 18 оны жилийн эцсийн тайлангаар. За энд энэ хүмүүст бол борлуулалтын орлогын 1% албан татвар ногдуулгад бол 4.8 тэрбум төгрөний татвар төлөхөр байгаа. За энэ аж ахуйн нэгжүүд маань бол нэгтлэн бодох хөслөх гэдэг юм уу тайлан гаргах түүнтэй холбоотой зардлууд нь бол буурч очихоор байна. За 50 саяас 300 сая төгрөгийн борлуулалтын орлоготой 13,180 аж ахуйн нэгж байна. За энэ аж ахуйн нэгжүүдэд 1% албан татвар ногдуулснаар энэ аж ахуйн нэгжүүдийн татврын ачаалал 10.4 тэрбум төгрөгөөр буурхаар байгаа. За тэгээд нэг аж ахуйн нэгдэд дунджаар 791,000 төгрөгийн татврын зардал буурхаар байна гэж. За борлуулалтын орлого нь 300 саяас 1.5 тэрбум хүртэл орлоготой 7076 аж ахуй нэгж байна. За энэ хүмүүсийг татвараа ногдуулчаад дараа нь төлснийхэн дараа 90% нь хөнгөлөхөд 28.7 тэрбум төгрөний татврын хөнгөлтөөр идэлхээр байна. За нэг аж ахуй нэгж дунджаар 4 сая гэсэн ийм статистик тоо гарч байгаа. За 25% албан татвар ногдуулах 3 тэрбумын босхийг 6 тэрбум болгож өсгснөөр 164 аж ахуй нэгж 50.2 тэрбум төгрөгөөр татврын ачаалал нь буурхаар байгаа. Тэгээд нэг аж ахуй нэгж дунджаар 306 сая төгрөг буурхаар ийм зохицуултууд бол цаана нь бол 18 оны тоон дээр хийж үзэхээр ийм байгаа. За мөн аж ахуй нэгжийн орлогын албан татврын бусад 22 дугаар зүйлд бол бусад хөнгөлтүүд байгаа. За аслагдсан аймаг сумын гэдэг юм уу. За тодорхой салбарт 1.5 тэрбумаас ихгүй үйл ажиллагаа явуулж байгаа албан татварчлагчийн 90% хөнгөлөн газар тариалан хүнсний бүтээгдэхүүн нэхмэнд барилгын гэдэг юм уу энэ салбаруудад бол бас 18 оны тоо нь бол аслагдсан аймаг сумынх нь бол 118 татварчлагчид 2.4 тэрбум төгрөг. За тодорхой салбарын аж ахуй нэгжүүдийн маань бол 159 аж ахуй нэгжид 1.4 тэрбум төгрөний татварын хөнгөлөлт үзүүлсэн ийм тоо судалгаанууд байна. За хоёр дахь хэсэг нь ноогд ашгаас давхардаад байна гэдэг энэ асуудал байгаа. За нэгдүгээр бол аж ахуй нэгж нь бол үйл ажиллагааныхаа орлогоос аж ахуйн нэгжийн орлогын албан татврын дагуу хууль заасны дагуу татвар төлсний дараа ашиг гарч байгаа. Ашгийг хувьцаа эзэмшигч хувь хүн хуулийн этгээдэд хуваарлахтаа бол энэ нь давхардаж байгаа асуудал ерөөсөө биш байгаа. Эхнийх нь бол үйл ажиллагааныхаа төлөө татвар төлчихөж байгаа. А хоёрдугаар нь тухайн аж ахуйн нэгжид хөрөнгө оруулсан хувийн хүн хуулийн этгээд нь хувьцаа гэдэг хөрөнгөнөөсөө орлогоо төлж байгаа юм а. Тэгэхээр энэ бол нэг аж ахуйн нэгж давхардаж байгаа асуудал биш. Нэг нь үйл ажиллагааныхаа төлөө төлж байна. А нөгөөх нь хувьцаа эзэмшигч хөрөнгийнхөө татврыг төлж байгаа гэсэн ойлголт байгаа. За 3 дугаар асуулт нэмэгдсэн үртгийн албан татврын хувьд зарим аж салбаруудыг ингэж хөлөөлж гин гэж байна. За энэ дээр бол нэмэгдсэн үртгийн албан татврын хувьд 13 дугаар зүйлд хийн төлш түүний цав тоног төхөөрөмж тусгай зориултын машин механизмын хэрэгсэл тоноглолын чөлөөлөхөөр 13.15 газар тариалан эрхлэгчийн дотоодоо тарьж борлуулсан үр тариа төмс хүнсний ногоо суулгас жимс жимсгэн үйлдвэрлсэн гурилыг чөлөөлөхөөр 13.16 Монгол Улсын нутаг дэвсгэрт үйлдвэр аргаар төхөөрч бэлтгэсэн дотоодоо борлуулсан тураг болон шуулж ангилсан мах босруулаагүй дотор эргэтэн дайвар үтээгдэхүүнийг чөлөөлөхөөр Монгол Улсын нутаг дэвсгэрт дотоодын түүхий дээр босруулсан дотоод борлуулсан хүнсний сүм бүтээгдэхүүнийг чөлөөлөхөөр байгаа орлого юм. За энэ нь бол дотоодын хүнсний хэрэгцээг бол 100% одоо үндэсний үйлдвэрлээс хангах бодлогын шинжтэй чөлөөлтүүд байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо байнгын орооноос